Улсын хурлын дараа занда шатар өнгөрсөн амралтын өдрүүдэд хинтээ амигт ажиллалаа. Нийгмийн эдийн засгийн өмнө тулгунсан асуудлуудыг шийдвэрлэх хүрээнд төр засгаас авч хэрэгжүүлж байгаа бодлого шийдвэрийн талаар иргэдэд танилцуулж, орон нутгад болоод нийгмийн өмнө тулгунсан асуудлаар иргэдийн байр суурийг сонссон байна. За өнөөдөр манай улсын нийт экспортын 93% нь уулуурхаан салбараас хамааралтай байна. За 5% нь мал аж ахуй, 2% нь аж үйлдвэр, 0.2%-ийг газар тариалангийн салбарт ноогдож байгаа юм а. Ташид аж үйлдвэрийн сэргэлт, хөдөөгийн сэргэлт бодлогоудаар дамжуулан эдийн засгийн болон хүн амын төвлөрлийг сааруулах алхмуудыг хийж эхэлсэн. За мөн 5 иш ажиллагааны хүрээнд авилгал хүнд сурталтай холбоотой асуудлуудыг шийдвэрлэхээр ажиллаж байгааг улсын хурлын дарга танилцуулсан. За харин Хинтээ аймгийн иргэдийн хувьд ахмадуудын нийгмийн асуудлыг шийдвэрлэх, за орон нутгийн эрүүл мэндийн төвөд алдагдалтай ажиллаж эхэлсэн зэрэг асуудлуудаар бай сураа илэрхийллээ. Ахмадын санг байгуулах, зарцуулах, тайлгнах тэр бүх журмын засгийн газрын тогтоолоор батлагдлаад байна. Мөн 2017-197 энэ юусэн амжилт хэрэгжил. Дамаг төвөгт халахын гол би офицер байсан. Гэтэл өнөөдөр миний хамгаалж байсан тэр сайхан нутаг үнэхээр там болоод байна. Энэ юу гэх гээд өнөөдөр хүмүүс мэдчихээд тамсхийн дээр нефтийн асуудал. Эрүүл мэндийн даатгалын тухай хуульд бол иргэнээс авсан энэ даатгал маань тухайн иргэний одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд зарцуулагдах эм тариа эмчийн цалин өгөх ёстой гэж үг нь даатгуулагч маань хэлж авдаг тийм. А гэтэл энэ даатгуулаас авсан мөнгө маань эмнэлгийн тэр барилгын засвар үйлчилгээ тог халаалт гэдэг бүх юм нь зарцуулагддаг. Энэ малчин залуучуудыг одоо хоршоолоор амьдр сургамаар байна шүү дээ. Одоо бол залуучууд л энд нэгдэхээс биш хамтууд нэх ямарч байгаа юм. Энэ бол бидний одоо ирээдүй байх хэрэгтэй юм. Хөдөөгийн хүн амын ийгээр лайхтар хоцорч байна. Энэ талгаар хийж байгаа юм үндсэндээ алгаа. За иргэд төрийн албан хаагчдын санал асуултад улсын хурлын гишүүн Идэр Бат болон улсын хурлын дарга Зандан Шатарнаар дараа хариултыг өглөө. Хоёр дахь шатлын буюу аймгийн нэгдсэн эмнэлэгдэр ямар хүндрэлүүд үүсэж байгаа юм бэ гэдгийг газар дээр нь бас ирж үзэх нийгмийн бодлогын байнгын хорооноос ажлын хэсэг энэ хуулийн хэрэгжилтийг судлах ажлын хэсэг гарсан байна. Тэгээ би энэ ажлын хэсэгт орж ажиллаж байгаа. Тэгээ энэ бол одоо удирдлагын багийнхуу өөр бүхэн зүйл байна уу? Хуулийн хийдлээс болов уу гэдгийг бол нэлээд тодорхойгаад ирэх баг. Дайчин томсгийн асуудлаар улсын хурлаас хяналттай ажлын хэсэг байгуулсан. Нэгдлийн асуудлаар улсын хурлын гишүүн Батмраас асуулт тавьсан байгаа. Энэ асуултыг өөр үед улсын хурлаас сонсноо. За ахмадууд шагдар сүрэнгүй бол энэ ахмадууд үйлдвэрүүдийн таны сонгууль үндэслэлтэй байна. Энийг бол анхаарах хэрэгтэй. За улсын хурал засгийн газраас гарсан шийдвэр дунд болон доод шатанд хэрэгжихгүй байх тохиолдлууд гардаг. За ийм нөхцөлд шүгүүлүүлээж асуудлыг шийдвэрлэх боломж бий гэдгийг сануулж байлаа.